За, одоо би юу хийх гэж байгаа туршилтын маань нэр ямар утас нарийнхан дуугарах вэ? Үүнд хэрэглэх зүйлс гэвэл хайрцаг, сатуурк, тэгээ мөн хүнд ачаанууд орж байгаа. Харин энэ хөлийг ашиглан зохиосон хөгжмийг оронд нь ашиглаж би туршилт хийж үзүүлнэ. Энэ хөгжим нь бол гитар юм. За, энэ гитарны эхний хуудас ингэж дуугарч байна. Би хүнд ачааны оронд энд механик хүч үйлчлүүлэн чангалахад улам нарийнхан дуугарч байгааг та нар сонсож байна. За, сонсож байна. За, би энэ туршилтаар юуг батлах гэсэн юм бэ гэвэл утасны хоёр үзүүрт хэр их хэмжээний их хүч үйлчлүүлнэ, төдий хэмжээний утас илүү нарийнхан дуугарах юм а гэдгийг энэ туршилтаар баталж байна.